Солонгос хэлний асын зан сургалт. Сайн байцгаана уу үзэгчдээ. Солонгосын дунд чатны 25 дугаар хичээл танд өрхөд бэлэн боллоо. Бид өнгөрсөн хичээлээр захиалга өгөхөд мэдэх шаардлагатай зарим үг хэллэгийг сурсан. Та бүхэн шинэ үг хэллэгээ сайн тогтоосон гэдэгт итгэлтэй. Харин бид өнөөдрийн хичээлээр кино болон үзвэртэй холбоотой зарим үг хэллэгийг сурцгаах болно. Багшигаа дагаад хэлнэ үү? Чэмүг. Чэмүг. Янгва чэмүг гэж бас ярьж болно. Нэр, гарчиг, сэдв. Нэюм. Нэюм. Агуулга, утга санаа. Янгва нэюм гэж бас ярьж болох нь байна. Жүлгори. Жүлгори. Гол агуулга, гол санаа. Янгва жүлгори гэж бас ярьж болно. Дараагийн үг. Пэгён. Пэгён. Янгва пэгён гэж бас ярьж болно. За, пэгён гэдэг үгийг яг таг ингэж орчуулнаа гэж хэлэхэд жоохон бэрхшээлтэй. Ерөнхийдөө арын үзэгдэх байдал, нөхцөл байдал гэж орчуулна. Жишээ нь янгва пэгён гэх юм бол тухайн киноны ар тал буюу ямар үеийг харуулсан бэ гэдгийг илэрхийлж байгаа. Жишээ нь янгва пэгён нь 1990-ндээ гэх юм бол энэ киноны кино нь 1990-д оныг үзүүлсэн кино юм аа гэж орчуулж болно. За, пэгён гэдэг үгийн дараагийн утга бол үзмж. За, жишээ. Пэгёны чуунг үсээсо сажинэл чигта гэж ярьж болно. Тэгэхээр арын үзм цайтай газар зураг ахуулна гэдэг маань сайхан газар зураг ахуулна гэсэн утгатай байх нэ. За, дараагийн үг. Камдук. Камдук. Найруулагч Янгва камдук гэж бас хэлж болно. За, дараагийн үг бидний баг мэддэг үг байх. Пэу. Пэу жүжигчин. Янгва бэу. Юу киноны жүжигчин, тийм ээ? За, Янгижа. Янгижа. Тоглогч буюу жүжигчин бас Янгижа гэж ярьж болох нь байна. Жуингун. Жуингун. Гол дүр. Дараагийн үг. Сичонжа. Сичонжа үзэгч. Яг та бүхэн бол шичонжа байх юм байна, тийм ээ? За, дараагийнх. Хангэг. Хангэг үзэгч. Тэгээ шичонжа маань ихэнхдээ телевиз, киноны үзэгчдийг шичонжа гин. Харин хангэг маань концерт юм уу тоглолтын үзэгчдийг хангэг гэж ярих нь илүү зохимжтой байдаг. За, янгва камсан. Янгва камсан. Кино үзэг. Янгва ымак. Янгва ымак. Мэдээж киноны хөгжим дууг хэлнэ, тийм ээ? За, сурсан үг хэлгээ дахин нэг давтцгаая. Багшигаа дагаад л нь. Чэмүг. Янгва чэмүг. Нэюм. Янгва нэюм. Жүлгори. Янгва жүлгори. Пэгён. Янгва пэгён. Камдук. Янгва камдук. Бэу. Янгва бэу. Янгижа. 연기자, 주인공, 주인공, 시청자, 시청자, 관객, 관객, 영화 감상, 영화 감상, 영화 음악, 영화 음악. 자, 신동 필기가 바뜩한 낯설 아저씨가 나라 허여 희스기익 니 구글 불벌건 주 헐프노. 자, 희니 박니 부대라 아저씨가 드라마 대장금의 주인공은 자, 틀린 다 보건 덕럭스기 성컨웬 하이드왓 모임의 다양한 배경을 가진 자, 고로 시청자 여러분, 이 드라마는 도로 이 영화를 보는 관객들로 이히니 바그타 홀보그덕 다라흐 바그니 하츠가이 A 사람들이 와요. 사람들이 와요. B. 매일 저녁 8시에 보실 수 있습니다. C. 배우 이영애예요. 배우 이영애예요. D. 극장이 꽉 찼어요. 극장이 꽉 찼어요. 다 보고 오글프리 우트익 안하른 2 희스기익 1 오글프르 볼건 홀브노. 이게 두 하루 다 샬랐어요. 1.
드라마 대장금의 주인공은 자 타북은 대장금 기득 캐녹 산자가 되면 온라인 기득 캐노 대장금 비너럴 장금 기득 몽골주 되겠다 되면 자 대장금 캐노니 걸 두르벌 미대지 배우 이영이에요 주직증 이영이임 시트 얼박터는 되면 샘벤 허일 모임의 다양한 배경을 가진 알린다 얼박터가 3번 A 되면 사람들이 와요. 우울졸듯 양지 부린 어친 독수지 둘순 웃순 고무스 이르득 고로 시청자 여러분 이 드라마는 알린다 얼박터 3번 B 되면 매일 저녁 8시에 보실 수 있습니다. 오르릴블 시청자 여러분 이 드라마는 매일 저녁 8시에 보실 수 있습니다. 근데 또 즉치대 та бүхэн энэ онлайн гид киног 8 цагт хүлээн авч үзэх болно. За, дөрөвдүгээр жишээг харъя. И ёнгарыг бүнэн квангэгдэлло. Мэдээж дийтэй холбогдно, тийм ээ? Гэгжаангийг гуаг цассоё. Энэ киног үзэж сонирхож буй үзэгчдэр кино театр пик дүүрсэн гэж орчуулах нь. Үргэлжлүүлэн шинэ үгээ сурцгаая. Багшигаа дагаад л нь. 개봉하다, 개봉하다. 내일 때 히, 캐논이 내일 때 히, 개봉하다. 이제 그는 상영하다, 상영하다. 캐노가르그, 캐노즈르. 연기하다, 연기하다. 주직르. 둘은 연기자기 두고 갔었는데, 주직층. 자, 연극, 연극. 주직. 사극, 사극. түүхэн жүжиг кино. Са гэдэг нь역사 гэдэгт ордог саа байна, тийм ээ? Тэгэхээр сагэг гэхээр түүхэн жүжиг киног сагэг гэх юм. А ингээд сүрсэн үгээ дахин нэг давтцгаая. Кэбунхада. Кэбунхада. Сангёнхада. Сангёнхада. Ёнгихада. Ёнгихада. Ёнгэг. Ёнгэг. Сагэг. Сагэг. 신 үг хэллэгэ баттхан дасгал ажилцгаая. Дараах тайлбар тохирох үгийг сонгоно. Тайлбарыг харъя. Гэгжаанг дэнгээсо ёнхаарыл буёжуда. Гэгжаанг дэнгээсо ёнхаарыл буёжуда. За, сангёнхада, кэбунхада хоёр үг байна, тэ? Аль нь илээ? Замбай, энэ бол сангёнхада, тийм ээ? Өөрөөр хэлбэл Гэгжаанг дэнгээсо кино театр гих мэтчлэн газар аливаа киног үзүүлэхийг бид нэр сангёнхада гэж ярина. Дээж телевизээр бас кино үзүүлэхийг сангёнхада гэж ярина, тийм ээ? Харин се ёнгарыл чоомуро сангёнхада. Се ёнгарыл чоомуро сангёнхада. За энэ бол мэдээж кэбунхада. Та бүхэн кэбунхада гэж сонгосон гэдэг тэтгэлтэй байна. Шин киног анх үзүүлэхийг кэбунхада буюу бид нарийн сурснаар кино нээлттэй хийх анхныхаа киног үзүүлэхийг кэбунхада гэж ярих нь. Үзэгчдээ солонгосын дунд чатны 25 дугаар хичээл үргэлжилж байна. Бид өмнөх хичээлдээр ийм тийм гэдгийг мэдэх мэдэхгүй гэсэн утгатай нүнжи үнжи айда муруда гэдэг нүцлийг сурсан. Харин бид өнөөдөр ормана үнжи нүцлийг сурах болно. Ормана инжи нүцэл нь үүлэг болон тэмдэг үгийн ард залгаж тухайн үйлдэл юм уу нүцэл байдлыг онцолж өгдөг байна. Тэгэхээр сэтгэлийн хөдөлгөөнийг илэрхийлдэгч гэж хэлж болох юм. Инжи нүцлийг ормана инжи нүцлийг ямар ийм тийм гэж хичнээ ийм тийм гэж гэж орчуулж болно. Ихэвчлэн хоёр өгүүлбэрийг холбох үргээр ордог. Жишээ нь тэр эмэгтэй ямар хөөрхөн гэж нүд салахын аргагүй. Гэх мэт өгүүлбэрийг солонгосоор хэлэхэд өнөөдрийн үзэг Ормана инжи нүцлийг ашигладаг байна. Тэгвэл ормана инжи нүцлийг тэмдэг үг, үйл үгийн үндсэнд хэрхэн залгах бол өнгөрсөн хичээл сурсан ийм тийм гэдгийг мэдэн мэдхгүй гэсэн утгатай инжи альда мөрөөдөө нүцэлтэй яг адилхан байдлаар залгана. За, үйл үгэнд бүгдээрээ залгаж үздцгээе. Жишээ нь када. За, энийг яаж залгах вэ? Ормана канэнжи, тийм ээ? Ормана канэнжи гэж
үйл үг учраас шууд нэнжийг залах нь байна. Тэгэхээр сэтгэл хөдлөлийг илэрхийлсэн учраас хүч нэмэх үгийг хамтдаа хэрэглэдэг, хүч нэмдэг дайвар үгсүүдийг хэрэглэдэг. Жишээ нь чай, баани, кгэ гэх мэтийн дайвар үгтэй хамт хэрэглэгдэх нь илүү зохимжтой байдаг. Өөрөөр хэлбэл санийхийг ормана кананжи гэхээс илүү ормана байли кананжи ч юм уу те. Хичнээн хурдан явдаг гэж гих мэтээр хэрэглэнэ. За могдаг хуургаж үздэгэй. Ормана могнэнжи шууд залгана тийм ээ. За мөн адил хүч нэмэгдүүлсэн дайвар үг орох нь илүү зохимжтой. Өөрөөр хэлбэл ормана маани могнэнжи хичнээ их иддэг гэж гих мэтчлэн залах нь. Тэгвэл өнгөрсөн цагаар илэрхийлэхдээ өнгөрсөн цагийн ад од нөхцөлийг аваад нэнжийг шууд залгана. Жишээ нь. Ормана байли катамен өнгөрсөн цагт орлоо каннэнжи. Ормана байли каннэнжи. За могда. Ормана мани могоонэнжи. Хичнээ их идсэн гэж өнгөрсөн цаг дээр тийм ээ. За тэгвэл тэмдэг үгэнд хэрхэн залах вэ бүдээрээ үзье. Тэмдэг үг еппуда. Өнгөрсөн хичээлээр яаж залгалаа бүдээрээ? Шууд залгасан тий. Ормана еппунжи. Хичнээ хөөхөн гэж. Чутта. Гэвлэгчээр төгссөн. Тэгэхээр ыж иргэлэн тийм ээ. Сайн байна. Ормана чуунжи. Хичнээ сайн гэж. Хичнээ сайхан гэж. За тэгвэл өнгөрсөн цаг дээр тэмдэг үгийг мөн адил өнгөрсөн цагаа аваад нэнжийг шууд залах нь. Ормана еппоннэнжи. Хичнээ хөөрхөн байсан гэж. Ормана чуаннэнжи. Хичнээ сайхан байсан гэж. Гэж тус тус залах нь. За ингээд жишээ өгүүлбэрээ харцгаая. Ожэ кэбунган ёнгага ормана чэмиомнэнжи. Будага чунганэ наваассойо. Өчигдрийн нээлттэй хийсэн кино хичнээ сонирхолгүй гэж үзэж байгаад голоос нь гараад ирсэн. За энэ тохиолдолдоос өнгөрсөн цаг дээр ч авч болно, одоо цаг дээр ч авч болно. Өөрөөр хэлбэл ормана чэми опсоннжи гэж бас ярьж болох нь. За дараагийн жишээг үлдэрийг харъя. Кири ормана мани макинэнжи. Жибэсо хакюккажи 3시간이나 걸렸어요. Зам хичнээ их бөглөрж байна гэж. Ормана мани макинэнжи. Жибэсо хакюккажи 3시간이나 걸렸어요. Гэрээс сургууль хүртэл 3-3 цаг зарцуулсан гэсэн байна. За тэгвэл дараагийн үйлбэрийг та бүхэнд хэлээд үзнэ үү? Шалгалт хичнээ хэцүү байсан гэж нэг ч асуултанд хариулж чадаагүй. Та бүхэн хэлээд үзтээ. Сайн байна. За, шиоми ормана орёвоннэнжи. Хичнээ хэцүү байсан гэж한 문제도 못 풀었어요. 못 풀었어요. 문제를 풀다 гэдэг тийм ээ. Асуултанд хариулах. Та бүхэн ормана энжи нөхцөл нь ийм маягаар хоёр өгүүлбэр холбдог гэдгийг ойлгож авлаа. За үүнээс гадна мөн хичнээ ийм тийм гэж гэж өгүүлбэр дуусгахыг та бүхэн хүсвэл ормана энжи моруда гэдгийг хэрглэж болно. За жишээ нь Шоми ормана орёвоннэнжи моллаё. Өгүүлбэр төгсгсөн байна те. Шалгалт хичнээ хэцүү байсан гэж. Гээ төгсөхийг хүсч байл та орёвоннэнжи гэж орхиж болохгүй нэ те. Орёвоннэнжи моллаё гэж заавал хэлэх хэрэгтэй байна. За мөн한국의 KTX가 얼마나 빠른지 몰라요. 얼마나 빠른지 몰라요. 자, Солонгосын KTX хичнээ хурдан гэж. За, ормана баарынжи гэж төгсөхгүйгээр төгсөх шаардлагатай байвал мулаё гэдгийг заавал ардна за чөхөн байна. Та бүхэн дүрмийн тайлбараа ойлгосон бол ормана энжийн нөхцөл ашиглан дасгал ажилцгаая. Дараах хоёр өгүүлбэрийг ормана энжийн нөхцлөөр холбож нэг өгүүлбэр болгоно уу. Эхний өгүүлбэрийг бүгдээрээ хамтдаа нэг өгүүлбэр болгож үздэгэй. За, Сорагсан кёнгчига жонгмал арамдаваассойо. 그래서 다음에 또 가고 싶어요. 설악산, 설악오리인 우즘ж үнхээр үзэсгэлэнтэй байсан. Тиймээс дараа дахин явахыг хүсэж байна. За энэ хоёр өгүүлбэрийг нэг өгүүлбэр болгоё. Энжи, ормана энжи гэдэг ашиглан. Тэгэхээр 설악산 경치가 얼마나 아름다웠는지
өнгөрсөн цаг дээр байсандээ. Тэгэхээр энийг бас өнгөрсөн цаг дээр тэр чигт нь орхиод "Ормана арамдавонжи. Таамэ туу кагу шипоё." Мэдээж орчуулга нь адилхан. "Сорагуулын үзмж, сорагуул хичнээн үзэсгэлэнтэй байсан гэж дараа дахиж явахыг хүсэж байна." За, хоёрдугаар өгүүлбэрийг та бүхэн өөрсдөө нэг өгүүлбэр болгож үзсэн үү? "Сүнг бэйуга янгирэл чонгмал чарэё. Кэрэсо Оскар 상을 탈 것 같아요." 두 하루타 샬럭차이. "송 배우가 연기를 얼마나 잘하는지 오스카 상을 탈 것 같아요." 송 니르테 니른 왠 티메? 송 주직친 히치넨 센 주직일득 게지. 오스크린 샤그널 아후 힘 식 바이나. 자, 다라게 오글버. "토야 씨는 한국어를 잘해요. 그래서 농담도 해요." 다부 그인 허이 오글버 니 오글버 발가 주즈노. 주아르타 샬츠카이. "토야 씨는 한국어를 얼마나 잘하는지 농담도 해요." 토야 설렁설 히치네 사이에르득 게치 тоглоом шоглоом үртэл хийдэг. Бид өнөөдрийн сурсан "Ормана" инжи нүцлэ ашиглан дасгал ажилцгаалаа. Өнөөдөр шинээр сурсан дүрм мөн шин нүг хэлгээ баттгаа нэгэн харилцан яриа сонсоод хоосон зайг нөхцгөө. "최근 교육 방송에서 상영하고 있는 한국 드라마 보고 있어요?" "아니요. 근데 제목이 뭔데요?" "왕의 사랑이에요. 줄거리가 얼마나 재미있는지 하나도 빠지지 않고 즐겨보고 있어요." "그렇게 재밌어요? 배경이 언제예요?" "조선시대를 배경으로 한 사극이에요. 그리고 여주인공이 얼마나 예쁜지 눈을 뗄 수가 없어요. 토야 씨도 꼭 한번 보세요." "네, 시간이 있으면 볼게요." 하릴지 하라니 얼굴치 옥스익 주 부글스 이스익 샬락차가이. 자, 힌든. "최근 교육방송에서 상영하고 있는 한국 드라마 보고 있어요." 수울린 우잇 교육방송. 벌업스럴 텔레비즈 때문에. 자, 수울린 우잇 벌업스럴 텔레비즈 때 상영하고 있는. 상영하다 육수글래 캐노가르가흐 쌈벤. 상영하고 있는 한국 드라마 보고 있어요. 설렁스 얼랑 캐노 우즈쥬에노. 아니요, 오구에. 근데 제목이 뭔데요? 그때 틸 캐노니 제목. 가르칙 니르그속 팀에. 니른 요인베. 왕의 사랑이에요. 하니할. 줄거리가 얼마나 재미있는지 하나도 빠지지 않고 즐겨보고 있어요. 자, 줄거리 기도기 흑스타였음 팀에. 자, 줄거리 육속을래 얼룩딱사나. 그걸 우뚝사나는 기치는 сонирхолтой гэж 하나도 빠지지 않고 즐겨보고 있어요. 간식 자락스럽고 우즈지 배가 다른 우즈지 배가 계속 즐겨보고 있어요. 그렇게 재미있어요. 팀 сонирхолтой гэж요. 배경이 언제예요? 배경 그게 아린 두르즈르 아린 녹슬 아이들이 길자가 되매. 그게 히디 우인 캐노인베 히디 우인 조르 아울틴 캐노인베 계속 우뚝대. 조선시대를 배경으로 한 사극이에요. 조선이 우익 가로슨 배경 기도고 관팀에 조선이 우익 가로슨 도흔 주직 캐노이마. 그리고 여주인공이 얼마나 예쁜지 뭉 임익대 걸뚜린 주직친 히치네 허흥겟 얼마나 예쁜지 기도는 흑스다팀에 눈을 뗄 수가 없어요. 눈살라히 알았고에. 토야 씨도 꼭 한번 보세요. 토야 다 직선 니 우쯔두쯔레. 네, 시간 있으면 볼게요. 자떨 우쯔야. 우즈그시대 설렁스의 돈 샷니 25번 хичээл 우거 음들르지 байна. 비드 өнөөдрийн хичээлээр 캐노 болон 우즈르테 холбоотой 자름 үг хэллэг болон 히치네인 이임 팀 게츠 гэсэн утгатай 얼마나 인지 нөхцөлийг сурлаа. 다 бүх өнөөдрийн сурсан дүрм, шин үг хэлгээ сайн давтаарай. Солонгосны хичээлтэй хамт байсан үзэгч та бүхэн баярлалаа. Дараагийн хичээл хүртэл баяртай үзэгчтэй. Таам шиганы дуу баяа.